Байгаль цаг уурын давậtжгүй хүчин зүйл гангийн улмаас 20.000 гаталбай ураг залцсан. Болцтод туйснаас 1.20000 гаталбай дижилт шилджсэн гэж салбарын амнаас нь мэдгдлээ. Ингээд урдчилсан балансар Монгол улс намар нийт 501.000 тонн төр тарайг хураах оролцоо. Нийт төр тарайнаас 480.10000 тонн буудаа. 174.70000 тонн төмөр, 117.50000 тонн хүнсний ногоо, 30.50000 тонн тасны ургамал, 43.40000 тонн малын дижиллийн ургамал байх юм а өнгөрсөн жил хэт халж гам болсон. Мөн цаг уурын байгууллагын цаг уурын төлөв мэдээлэлээ зөв өгөөгүй. Үйл бүдаг үзэрхээс болж тариалмчд их хэмжиний урагцаалцсан. Энэ номер дээрх алдаага дахин давтахгүйндэл талууд байнга албад ажиллаж байна. Ус цэвэр очих шинжилгээний хөрлөлөгийн мэдээлэл 8-р сарын 22-nés 24-ний өдрүүдэд нутгийн баруун болон төв нутгаар баруун арах юма. Мэдээлэл нэржлүүл энэ сарын 22-нд нутгийн баруун төв зүүн хойд хэсгийн нутгуудаар 8-р сарын 23-ний өдөр нутгийн их хэсгээр сарын 24-нд нутгийн зүүн сервисэх төлөв ажиллагдчихэ. Тэгэхээр 8 сарын сүүлийн хагасын цагагарын ерөнхи төлөв одоо ямар хуйх вэ гэхээр өчигдөрөөс эхлээд ерөнхидөө нөхин баруун болон төвийн нутагт бороо орж эхэлж байна. За өнөөдөр 22-нд ерөнхидөө баруун зүгийн нутаг төвийн бүсүндэг. За зүүн зүүн аймгийн одоо хойт болох хинтий одоо тари тарины газарудад за 23-нд нөхин ихэнх гисгэр 24-нд нөххийнхэн зүүн хагасд бол ер нь цайгаар нэлен докторгүй баруу хартай сервис төлөвтэй болж байна. Салих суурагчсыг ер нь энэ хоногудад 21 22-аас 24-нд ер нь говтлийнхаа нутгаар салхи төр зур удаа 10